Гэмшсийн гэрэлтэ замаар алхаж явна. Хэдмэгд үзэртийн хор ур шиг одоо ч арилаагүй юм болов уу даа гэж бодож алхана. Олон зуунаар уламжлагдан ирсэн соёл уламжлалыг биднээс тасалсан аимшигт түүх их хядлагын тухай өгүүлэхэд бэрхчих гэлээ. Өнөө цагийн залууст энэ түүхийг сануулах нь бидний үүрэг юм аа. Хоёр мянга 20 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн Монгол улсын цагаатх ажлыг удирдан зохион байгуулах комиссийн дарагаар миний би ажиллаж байна. Миний өмнө одоо ажиллаж байсан цагаатх ажлын комиссийн дарга нар бол нүр их ажлыг бол амжуулсан. Энд бол энэ олон мянган хүний одоо мөрдөн байцаах хүл ажиллагаатай нь одоо мөрдөн байцаалтын явцтай танилцах архивын бичиг баримтуудаас одоо үндэслэж манай одоо маш олон судлаачид үн дээр ажилласан байдаг. Архивын олон чухал бичиг баримтуудыг сэргээж энэ 32 мянган гаруй хүнийг цагаатх нүрэх ажлыг бол өмнөх удирдлагууд маань хийсэн байдаг. За миний хувьд бол би энэ цагаатх ажлынхаа бас нэгэн чухал хэсэг болох энэ ирээдүй хойч үедээ үнэн бодит баримтыг баримтат киногоор уран сайхны хэлбрээр за түүхийн одоо их сурулж номуудаар үлдээхийг хичээн ажиллаж байна. За үүний хүрээнд гимшлийн гэрэлт зам гэсэн энэ төслийн хүрээнд цуврал нэвтрүүлгүүдийг хийхээ бэлтгэж байна. Таныг л хамгийн их сайн мэддэг гэж зүгээр одоо нэг ийм хүн байсан юм а гэдгийг нь зүгээр хэлээ зөвсгөш. Жолоотгт ба 65 онд Америкт хэлмэг зүүн болгоны одоо бүгдэн цагаатгах хэрэг. Шинэ маш их олон жил байрласан учраас энэ манай нэвтрүүлэг Архангай аймгийн Хотон суманд үргэлжилж байна. Тэр очиод өөрөөр хэлбэл бид бол гимшиж байна. Энэ хэлмэг зүүн үнсээс төр өөрчлөлт гойж байна. Яг өнөөгөө бүр зартай тийм харилсан байсан. Яг л жоохон бороотой өдөр байна. Ингээд бидний Завхан аймагт хийж байгаа манай ээлж нэвтрүүлэг бүгээр өндөрлж байна. Энэ нэвтрүүлгүүдийг бид яагаад ингэж яарвчлан хийх гээд байгаа юм бэ гэхээр түүх бүдгэрдэг юм байна. Түүх зарим үед мартагддаг юм байна. А түүхийн гэрчүүд маань бас одоо хэсэг хэсгээр ингэж хорвоогийн одоо мөн хүсийг үздэг учраас энийг одоо л өнөөдөр л хийхгүй бол энэ өөрөө цаашид одоо нарийн ширийн тэр түүхийн үнэн бол гаргахад хэцүү болно. Өнөөдөр бид энэ хойч үе залуучуудаа энэ хилмигдэл гэж ямар аимшигтай зүйл болсон юм бэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Залуучууд бол мэддэггүй. За түүхийн юм зүйлээс харж байгаа. За ямар ч нэг юм болсон байна. Нэг юм хэсэг хүмүүсийг одоо буруутгасан юм байна. Хэлсээр хилмигдүүлсэн юм байна гэж боддгоос биш. Бүр үе олноор нь 10 одоо хүн ам тутмын одоо 10 хүний нэгийг хилмигдүүлж ирсэн гэдгийг одоо залуучууд мэддэг. А энийг бид одоо ойлгуулж хор уршигын гаргахгүйгээр дахиад давтагдах магадaltaй байдаг. Түүх бол байнга эргэжээдэг. Тэгэхээр энэ бол одоо нэг нам хит одоо даран олноор ялсан тохиолдолд нэг намын дарангуйлал бий болсон тохиолдолд бол энэ арчлал гэдэг зүйл бол бүдгэрдэг. Тийм учраас яг одоо энэ үед л бид нар энэ хилмигдлийн энэ гашуун түүхийг бол одоо ард иргэдтэй ойлгуулах, соён гэгээрүүлэх, дахин давтагдахгүй байх энэ зүйлийг л одоо хийх ёстой юм байнамаа. За манай гимшлийн гэрэлт зам нэвтрүүлэг маш олон хүний хамтын одоо хөдөлмөрөөр бүтэж байгаа. Манай цагаатх ажлыг удирдан зохион байгуулах комиссийн ахлах референт Минд Баяр маань энэ асуудлыг маш олон жил одоо хариуцаж, судалж, архивлах энэ чухал ажлыг хариуц хамгийн одоо сайн мэддэг хүний нэг байгаа.
За баярлаа. За энэ гимшлийн гэрэлт зам төсөл нэвтрүүлгийн хүрээнд бол энэ хөө цоврал нэвтрүүлгийг бол хийж байгаад бол одоо улсын комиссийн ажлын албаны зүгээс бол маш их талархалтайгаар хүлээж авч байгаа. Гимшлийн гэрэлт зам төсөл нэвтрүүлгийн хүрээнд бол одоо Монгол орон даяар олон газруудад очиж одоо улсын комисс ажиллана. Улсын комисс түүнд холбогдох халбаа агчд. За бас одоо түрүүн таны хэлсэнчлэн одоо Эрдэмтэн судлаачид, түүхчид, тухайн газар орон нутгтай хэлмдүүлэлт орцсон газар орон нутгтай холбогдол бүхий хүмүүс маань, түүхийн гэрчүүд маань, ахмадууд маань, буурай маань, хэлмэгчдийн ахトゥ төрөл садангууд маань ингээд очиж болох юм аа. Монгол улсын нийт хүн амын 8-13% хэлмэгдүүлэн хөнөөж байсан хар дарсн зүүчиг он жилүүдийг хамаг монголчууд мартах учиргүй билээ. Эдгээрээс 18,000 лам мянгатан байсан бөгөөд 1250 гаруй хүрээ сүм хийдийг устгахсан гих мэдээлэл байдаг. Гэвч энэ тоо нэмэгдэх үндэслэл олон байгаа. Цаазлагдсан лам нарын тоо өнөөхөр үнэн зөв тогтоогдоогүй гэж судлаачид үздэг. 1930-аад онд лам нар руу голлон дайрсан нь монголчуудын оюун санааны нэгдлийг үгүй хийх зорилготой байсан гэж төрийн шагналт түүхийн ухааны доктор Үлзий Баатар хэлсэн байдаг. Энэ сүм хийдийг бүтээн босгосон одоо манай бурхамчлам Пүрэв Батугай энэ хилмигдлийн одоо бодит үннийг гарахад маш их чухал хувь нэмэр оруулсан байдаг тийм ээ. Одоо 2003 онд шүү дээ. Одоо тухайн үед нэг барилгын компани барилга барих гэж Хамбын хоонд Улаанбаатарын сонгон нарганд дүүргэн. Ханд энд байна. Иргэдээс ингээ гомдол ирсэн гэдэг тийм ээ. Гомдол ирлээ. Барилгын компани ухаж байгаа шороноос одоо юу гарч ирлээ? Хүний яс тийм гарч ирлээ гэсэн юм гомдол санал ирсэн үндсэн дээр очиж ажилласан байдаг. Нийслэл хот болон аймгийн төвүүд 1937 оны 9-р сараас 1939 оны дунд хүртэл хоморголон хядах яргын газрууд болж хувирсан талаар түүхэнд тэмдэглэгдэн үрдсэн байдаг. Одоо энэ Хамбын аваа гэдэг байгаа тэнд бол одоо манай Пүрэв Батбайднууд анхлаа хэж хүний яс ус гараад байна гэхлээр ноцсон шүү дээ. Тэгэхэд тэгээ очиход тэнд бол ганцхан хүн нэг ганцхан хүн ч тээ. Тэгээ булууны ясыг нэг дор овоолоод ингээ хослуулаад тоолоход бол бараг 575 хүн, бараг зарим ятнаас нь идэс хүн бараг 600-аас найшгүй. Хүнийг л нэг нүхнэ гэж буудаалцсан. Булууны ясыг нь хураахад ийм хүн. Уул овоош хөлийн болж байгаа юм чинь тээ. Тэгэл одоо ингээл энэ олон хүмүүс их ингээл бүгдийн ингээл гавар нуулыг нэг харахад дандаа бууны сүний оромт байна гэдэг. Тэгээд араас нь боддог юм байсан болов уу гэхэд дандаа урдтаас нь л бодсон байт. Энэ цорхоо болцоо гавлын урдтал цорхоо байдаг. Тэгээд тэр зүгээр л нэг энгийн сүмд одоо шавлж сууж байсан. Зүгээр бурхны нам залбирч мөргөж устын төлөө гэсэн сэтгэлээр нам зам уншдаг. Нэг тийм олсуудыг л хэлмэгдүүлжээд тэр хүмүүсийн тэгэл бүр ирүүнх нь ясна гэд бүр ормгоос идэгц. Шүдний ховд нойлч байхгүй. Тэг өндөр настай хөвснөөс ахвалаа. Тэг өөрөө тэгэл дандаа л тэгэл өөрөнд өмсөн лам дээлийн тасархаа тэгэл модн тагш магш. Дандаа л тийм нөтө үүртэл. Тэг тийм олон хүмүүсийн имийг харахад бол амар л юм байл л дээ тий. Хөөрхөн амтан тагш гарч яг орхимжн марч байгаа. Хөөрг нэ дайлан мал янз бүрийн юм болж байна. Тэр үеийн хүмүүсийн одоо тэр генетик монголчууд ямар байсан одоо тэр яст нь маш олон мэдээлэл өгдөг юм байна л та. Тэгээд энэ шүүх хэмлэг дээр бас нэг хэсэг нь оногоо ухааны музейд бас нэг хэсэг нь хилмигтийн музей байж хат бас нэг хэсэг нь тал талд ингээ байршуулсан да ер нь хэдэн бол тий. Ер нь иймэрхүү юмнууд болоод одоо явж л байна тий.
4 сарын 3-нд эхлээл шууд энэ 9-р сарын 10-ны өдөр хилмигтгсэн өдрөөр энэ суургыг нээсэн байна. Тэгэхээр энд их чухал хүмүүс бас оролцсон байна л да. Энэ нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга бэлэг тухай их санаачлагтаа оролцсон байна. За манай гандан тэгшлэн хийд. За манай Аким гуй бас энэ гэрэл зургийн баримтжуулсан. За энэ хатагтай цолмон бас энд их чухал өөрөг гүйцэтгсэн гэдээ маш олон хүмүүсийн одоо хүчин чармайлтаар өрцөн. Миний одоо олдох тосноор бол 5-6 ахиад тийм их байна. Тэгвэл чинь нь галцсан байна л да тийм. Тэгвэл 5-6 нүхнээс ахиад өндөд бол хүнээс гарна. Тэгээ одоо шар хадналчлаг гарч ил байсан тийм. Тэгэл тухайн үед нь тэл хүмүүсийн аягаал тэгээ ичээл тэгэл бүгд нь булаал. Тэгээд л хамбын овооны тэр олон лам нарын юм одоо яндалж явах чинь тэгэл бас л зөндөө айгүй бас нэг дэмжиж байгаа юм шиг хориоч байгаа юм шиг ил гарахаас нэг л сонин тийм болгоомжлос усуд байсан л да тий. Тэгтээ бол яхаа ихнийхэн сайхан яндалж чихсэн. Тэгэл дараа нь зөндөө юм болсон. Тэгээ сүулдэ тэгэл тэр ажил тэгэл зогсоос тий. Тэгэхээр энэ бол тэгэл түүх юм даа. Баримт болоод үлдэх байх та тэгүр явах тий. За тэгэд ганцхан хамбын овоо гэлтэхүү. Хотод ч ойр ойрхан бол бас нэг хилэмгдүүлтэнд өртсөн газрууд бол их байна шүү дээ. Хилэмгдүүлтэнд өртсөн хилэмгдэгчдийг одоо юу гэдгийг нөгөө цаац ялын гүйцэтгсэн газрууд бол одоо нөгөө улсын гомс та бидний 9 сарын 10-ны өдөр хүндэтгэл үзүүлдэг Сөнгөн Архан уулын ар бэл байна. За тэгээд шарадны эцэст байдаг одоо нэг бас нэг өндөр хисаа байна. Гэхмэтчлээ одоо жишээ нөгөө 22 онд Монгол Улсын Ардын засгийн анхны ерөнхийлөгчөөд төгсмийн бодоог цаазар авчсэн тэр газар гэх мэтчлэн ийм газрууд бол. Тэр манай одоо энэ нэвтрүүлэг бол яг энэ үйл явдлууд одоо өрнөж байсан энэ одоо аллах, хядлах, цаазар авчсэн энэ газрууд дээр нь очиж бид бас энэ цуврал нэвтрүүлгүүдэд хийх юм аа. Монголчуудын оюун санааны үндсийг тасалж үндэстнийх нь хувьд мөхөх оролцохыг 1926 оноос эрчимжүүлж Сүмхийдийн аж ахуйн жасад албан татвар оногдуулан чангалах, зам нарыг татвараар хавчих бодлогыг хэрэгжүүлсэн нь улс төрийн зорилгоор хилмигдүүлэн устгах үйл ажиллагааны оршил болсон юм. Тэгээ би нэг зүйлийг бас ингээд харамсаж байна л да. Юу гэхээр одоо энэ ингээд аглаг бүтээлийн хэдгээд маш сайхан хийд байна. Хүмүүс ингээд энэ ингээд өөр хөөхтүүдтэйгээ гадны хүмүүс бас ирж байна. Тэгээ энэ хийдийг бүтээн босгоход маш их олон 10 жил шаардлагатай байгаа. Маш их хөрөнгө хүч шаардлагатай байгаа. Гэтэл хилмигдлийн хүрээнд одоо хідэн яг сүм хийд устгацсан гэсэн одоо яг аль байсны тоо байна. Тэгээ яг улсын комиссийн одоо мэдээллийн санд бол нэг 1250 орчим Монгол улс Монгол орондоо яар 1250 орчим сүм хийдийг 37-аас 39 оны үед дийлэх нь устгач сүрүүлсэн гэдэг тооронд бол. Тэр чи одоо ингээд зөвхөн нэг хийд гэхэд ийм сайхан одоо соёлын өв бахад 1250 ийм сүм хийдийг устгах нь гэдэг бол асар аимшигтай. Одоо ингээл тухайн үеийн тэр нөгөө зург хөргнөөс нь харна шүү дээ. Зург хөргнөөс нь харахад бол асар том гоё бүтээн байгуулалтууд тухайн үеийн соёлын өв тэр чигтээ ингээ байж байна. Тэрийг юу ч одоо юу гэдэг нь бодох санах юм байхгүй л бүгдийг нь устгаж бүх юм энэ одоо өрн таран хийгээ. Ламнарын одоо тий. Ламнарын одоо хилмгдүүлтэнд өртүүлээд ихэнхийн цаазаар аваад үлдсэнд нь хорих ялоноос ч гсэн энэ та өөрөө нийт хилэнгүтгчдийн 60 орчим хувийг эзэлдэг. Тэгэхээр бол одоо ямар амар юм үйл явдал болж ирсэн тухайд одоо ингэ харагдчихлаа юм л да. Тавартаас харахад бол хилмигдсэн лам ховрого 18775 буюу 59.7%. Цаазын язар шийтгэгдсэн 13827 буюу 73.6%. Хорих язар шийтгэгдсэн 4039 буюу 21.5%. Бусад
909 буюу 4.8%. За бид энэ түүхийн энэ асуудлыг маш яаралтай баримтжуулж ахгүй л цаашдаа энэ улам одоо бүдгэрэх юм аюултай байдаг. Яг тэр маш олон энэ түүхийн гэрчүүд маань одоо хорвоогийн мөнхсийг үздэг, бичиг баримтууд бас алдагддаг юм байгаа. Шилхэд одоо надад энэ 2003 оны энэ Хурмас тэнгэр гэсэн энэ сэтгүүл гэвэр ямар чухал сэтгүүл вэ гэдгийг бид одоо энэ дотор орсон материалс харж байгаа. Тэгэхээр энэ Төр Батуга энд нэг чухал үг хэлсэн байна л да. Би бол энийг заавал одоо бүр уншмаар санагч аа. Хилмэгцэн хилмэгдүүлсэн түүхэн цаг үе нэгэнт арт хоцорч тэдгэрийн хойч үе болсон бид энэ асуудлыг түүхийн сэрэмжлүүлэг болгон зөвхөн үннийг гарган тавихаас бус өөр хоорондоо яс хайлцах асуудал хизээч гаргаж болохгүй. Өөрөөр хэлбэл энийг хин нэгнийг одоо яс хайлцуулсан аль нэг одоо нэг улс төрийн ашиг хонжоо хайх гэсэн зүйл гэж хинч ерөөсө бид ойлгож болохгүй. А учир нь бидний эв эвдэрвэс бусдын бодлогын золиос болж улс үндэстнэрээ мөхөхд ойрхон болдгийг дээрх түүхийн гэрч сануулж байна гэсэн. Энэ бол одоо маш ноцтой үг байгаа хгүй. Өөрөөр хэлбэл өнөөдөр бид энэ түүхээ мартаад өнөөдөр хоорондоо эвдрэлцвэс улс үндэстнэрээ одоо мөхөх аюулд ортдог шүү гэдгийг энэ түүхийн хар өдрөө сануулж байгаа. Тэгээ би энэ одоо зүйлийг харахад ямар олон мянган хүнийг ингэж улс төрийн хамгийн аюултай нь энэ хүмүүс ямар нэг одоо юм хулгайлаад юм уу ямар нэг одоо эрүүгийн одоо гэмт хэрэг шийтгэсэн ш улс төрийн хэсэрэг шийтгэгдсэн. Тэр нь хамгийн аимшигтай байгаа хгүй. Хамгийн одоо юу гэдэг нь таны хэлсэн үнэн. Яг тухайд одоо хүнийг хийгээгүй хэргийн төлөө авчаад цаацлчихсан. Хүчээр одоо юу гэдэг өнөөдөр цаац ялын уншлаа. Тогтоолын уншлаа. Оройд нь гүцтгдэг. Одоо энэ бодит жишээ чинь тэр 37 оны 9 сарын 10-ны өдөр баримтлагдсан тэр 30 тухайн оныхон 10 сарын 18-аас 21-ний хооронд үргэлжилсэн шүүх хуралдаанд оролцоод одоо 9 сарын 10-нд 115 14 хүнийг дуудаж одоо цуглуулсан 69-нд баримтлсан гэдэг түүхийн баримттай. За түүнээс 14-д нь ял оноосон. Тэрний 12 нь шууд 21-нийх нь орой буюу шүүх хуралдаанд дуусны өрөө цаац ялан гүцтгэсэн. Шууд шүүх хуралдаан дууслаа цаацлчихсан. Ямар ч гомдол санал гарах боломжгүй. Дав залтах гэдэг тэр гомдол бол байхгүй. Тэгэхээр хүмүүс амжилттай юм гэл тээ. Зөрчил гэдэг бол асар их том. Тухайн үед бол одоо юу гэдэг өнөөдрийн энэ үеэс ярддаг шиг одоо хүний эрх мэрх бол тухайн үед юу ч байхгүй. Хүний эрхийн тэр одоо хүний эрхийг хангах гэх мэтчлээ ойлголт бол байхгүй. Монголд бол энэ хилмэгдэл бүх аймгийг хамарсан, бүх гэр бүлийг хамарсан байдаг. Тийм учраас бид бол энэ нэвтрүүлгээ ард иргэдтэй илүү ойлгомжтой болгох, сонирхолтой хэлбрээр хүргэх, энэний түүхийн гэрчүүд бас хамтарч энэ цуврал нэвтрүүлэгт маань орж энэ түүхийг бид одоо бусад хүмүүст сурталчлах, соён гэгээрүүлэх, энэ алдаа дахин одоо түүхэн давтагдахгүй байхад энэ зүйлийг хийх гэж бид бас зориод байгаа юм шүү. Бидний эв эвдэрвээс бусдын бодлогын золиос болж улс үндэстнэрээ мөхөхөд ойрхон болдгийг сануулсан энэ хар түүх дахин давтагдах учиргүй. Монголын оюун санаа, ахуйн соёл, боловсрол хүмүүжил, төлөвчлийн төвийг, Монгол хэлний зохист аялгууг, хэдэн мянган жилийн соёлын өвүүдийг устгахсан нь харамсаж бас харагдсан. Өнөө цагт 1250 гаруй сүм хийд байсан бол аялал жуулчлал хөгжих боломжтой байлаа. Хичнээн сайхан урлагийн бүтээл эзэдтэйгээ хамт үгүй болсныг сануулах нь энэ хүү алдааг иргэн бүү давтаасаа гэсэн чин сэтгэл юм.